Юу, сая нэг Аа, нэг охин охин урилсан чимээ гарсан шүү. No joke. Тэр энэ цаана нэг юм дуугараад байх юм. Юу алхаад байгаа юм бэ? What the fuck, man гээд байгаа шүү. Ханы материал. Өө, тийм сайн нэг гэрэл ассан шүү. За, шаашаагаар. Ганцаараа явж байж. Онгойц. За, хай YouTube. За, тэгээд яг одоо шөнийн 11 цаг болж байна. Бид нар шууд стрим хийнгээ ханы материал гэж нэрлэгддэг газрыг одоо судлах гээд явж байна. За, тэгээд манай газар бол нэг иймэрхүү харагддаг юм байна. Нэлээн том. Бүр нэлээн том юм байна үе. Төсөөлснөөс нэлээн том. За, тэгээд би энэ шил яах ч вэ гэхлээр өөрийгөө хамгаалах гэж нэг юм шил сая газраас одлоо. Тэгээд энэ шилнээс бас нэг салахгүй байхаа. За, тэгээд бөөн дээр hi IT гэж бичицгээгээрэй. За, тэгээд Монголд ерөнхийдөө анхны IRL яг ийм газраар орж үзэж байгаа стрим явах гэж байна. За, тэгээд яг одоо бөөндөө лайк болон subscribe товчоо дарцгаагаарай. За, тэгээд бөөндөө орцгооё. Shit. Одоо доорх бол гол нь сайн харж байгаа. За, тэнд нэг юм барилгын ажилч байсан нэг юм каск байна. Тэнд нэг юм цүнх байна. Оюу толгойн цүнх байна. За, энд нэг юм төхөөрөмж байна. Энэ яадаг төхөөрөмж юм мэдэхгүй. Энэний доторхыг харвал дандаа ус болчиж бүр. Энэ хоёулынх нь цөрөө юу? Үгүй, тусдаа л юм дуугараад байна. Яа. Цаа нэг юм Гээл дуугараад. цаана юм дуугараад. За, энд нэг юм өрөөч гэх юм уу? Юу чи нэг юм газар байна. Өрөөн дээр тэр хараа нэг юм жижигхэн нүх, энэ яг ямар учиртай нүх байсан юм бүү мэд. Энэ хаанахын газар вэ? Ханы материал гэдэг нэртэй газар шүү guys. Би сая тэнд нэг юм сонслоо. Хаана? Тэр цаана. What the fuck? Йоо, энэ цоо хонх ямар юм бэ? За, энд нэг юм юу хоолоо ороод ирсэн нэг юм газар байдаг юм байна. Энд дугаар байна. Баахан ер нь бол нэг юм даавуунууд гоймонгийн юм уу? Энд нэг хүн бас орж ирж исэн л юм шиг байна. Ерөнхий бол. Фантаны. Гэхдээ нэлээд оройтсан. Энэ араа газ байсан байна. Хоёулаа ер нь салж болохгүй юм шүү дээ. Утаснаасаа сүлжээг авч байгаа болохоор. Яг ингээл хар та. Аймар эвгүй харагдаж байна бол. Нэлээн том юм. Энэ камерын дээр нэг гоё харагдахгүй яг амьдаараа яг ингээ оронгуут аймар л. Яг бүр танд яг энд амьдаар ирэх юм бол аймар том газар. Аймар том нүсэр. Камерны цаанаас бас нэг юм нэг харагдахгүй ч магадгүй. Тийм, аймар сүрдмээр л юм байдаг юм байна. Амьдаар ирэхээр. Тэр энэ цаана нэг юм дуугараад байх юм. Юу алхаад байгаа юм бэ? What the fuck, man? Хүн дуугараад яриа дагаад байна. Хүн хараад байна. Юу. Yo guys, stop. Stop trolling. Stop trolling, guys. Энэ нурах үед. За, олон ч гайгүй юм ч гайгүй л үү. Тийм, тэр цаана бас нэг юм нурж байна. Ямар их дуутай газар, ямар эвгүй юм. Яаж ч нэг юм том болохоор цуурайтай танилтай бас. Аймар эвгүй дуунууд гараад. За, энэ цаашаа нь ордог газар байна. Yo guys, энэ хаалгаар орох уу? Чи доотлоо орж явахгүй л унаж гад. Йоо. Guys, look at this shit. Харагддаггүй. Энэ бас нэг юм аймар том газар байна. Энд ингээд юм жижиг өрөөнүүдтэй. Йоо, цааш ямар эвгүй юм бэ? Бүр цонх монх байхгүй болчлоо. За, энэ жижиг сажиг өрөөнүүдэд бол нэг юм бол харагдахгүй байна. За, ер нь анд тэгээд ороод нэг харуулаа явчихгүй. Тэнд нэг юм жижигхэн нүх гарцсан. Манда. Чи ороод харуул та. Наа чинь flashlight чинь. Тийм. За, энд нэг ийм суултуурт байсан байна. Үгүй энэ бараг саяхных юм шүү. What the fuck? I know the spot, bro. Bro. Жоохон сүлжээ унтах газар л орцдог юм. Болцсон уу? Are we here? Yes. Guys, are we back? Хөө ёо, энд хүн байна. No joke. Bro, гараад ирээ. За, цаашаа явах уу, guys? За, ийшээ орцгооё. Яа, чи намайг яах гээд байна? Йоо ёо ёо ёо. Donation уу? Аймар шүү суши. Thank you, thank you. Пүү. Love Mic. 27 700 төгрөг илгээсэн байна. Thank you. Thank you, thank you, guys. Шат. Тэгээ ийшээ орсон чинь сая жоохон сүлжээ унах магадлалтай байгаад байсан. Харин тийш орж чин сүлжээ. Яг тэр 0 орсон чинь шууд сүлжээ унаад байсан. Хоёр дугаар давхар руу битгий гар. Цагдаа руу дуудлага өгөөрэй гэж хэлэх гээд байгаа шүү. Ханы материал. Хөөе, тийм сайн нэг гэрэл ассан шүү. За, шаашаагаар. Би ялгаа орлоо. Юу? Үүдээс гэрэл тусаад байна. Bro, дахиад сүлжээ жижиг гэнэ үү? Тийм ээ, дандаа enable гэнэ. Weak network connection болчихлоо. Орох орохоор л яхад тий. Орох ёсгүй юм байна хоёулаа. Guys, сая харагдсан уу? Сая харагдсан уу, guys? Саяны нэг чийдэнгийн гэрэл. Сая тэр цаана л байгаад байна. Йоо, ийшээ орж үзэх юм шүү. Stream snipe юм болоо. За, stream snipe эдэр бол зөвхөн эртгээ хэлээрэй. Би нээрээ над руу хүн гүйгээд ирэх юм бол өөрийнхөө л амийг хамгаална шүү. Сая эндээс хүн гэрэл тусгасан. Энэ дотор хүн байсан. Үүдээс гэрэл тусгасан гэхээр угаасаа боломжтой болох л та. Энэ дотор хүн байсан шүү. No joke, guys. Сая та нар бараг stream дээр харсан байхаа. За. Юу, тэр юу? Пивний шил. Пивний лааз. Аа, гайхалтай шүү дээ. Пивний сав. Йоо ёо. Ямар огцом хөдөлт юм бэ ёо. Би чи ардахаа харж явахгүй бол болохгүй шүү дээ гэнэт гэнэт. Ёо, шууд над руу харах. Ардахаа харахгүй бол араас хүн амьтан гिचээд юу шүү дээ. Зүрх хатгачихсан наа чинь яа юу гэж шүү дээ. За guys, энд нэг юм байдаг юм Аа, байна. энэ чинь ингэ болоо юм шүү дээ. Хоёр давхар авах ш. Йой. Үй. Are you okay, bro? За, энд бол зүгээр юм юм хум авахдаг байсан юм уу? Тэгээ үүний дээшээ гардгийн юм байна. Тэгэхдээ дээшээ яаж гарахаа бол мэддэггүй. Yes. За, тэр цагаан байшин нь хаана байд юм болоо? Юу, сайн нэг Аа, нэг охин охин орилсон чимээ гарсан шүү. No joke. No, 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 no. Угаасаа No joke, guys. Тийм, no joke, no joke. Угаасаа гараад байна. Саяных гэхдээ юу юм бэ? Энэ юу вэ? Бас нэг юм л дуграал байгаа юм да. Төмөр байна. Төмөр байна юу? Айс хүн даргал хөдөлтөө мэдөө. Тэнд ороо нэг хар юм байгаа гэх юм. Нэг охин орилоод байсан. Очиж үзэхгүй юм уу юу? Хүн орилоод байхад. Гэхдээ хаанаас орилсныг бид хоёр бас нэг сайн харж чадсангүй. Биш ээ, харж чадсангүй. Сонсч чадсангүй. Энэ талын юм дуграад байгаа юм да. Сая бол яг эмэгтэй хүн нэг хүн орилсон юм аа. Гэхдээ зүгээр нөгөө муухай орилох биш. Зүгээр Юу? Йоо, шууд. Гайхалтай шүү дээ. Энд нэг юм босоо нэг юм байдаг юм байна. Йоо, энийг хараа. Тараншааны нүх. Тараншааны нүх. Энэ дотор цастай биш. Юм юм лалга. Юу? Энийг хараа, guys. What the fuck, энийг хараа, чи урд талаас нь харуул даа. Энд ийм одоо юу гэмээр юм бэ? Бункер гэж. Тэгээ бараг л нүх сайн харахгүй бол харин тэ урдахаа сайн харж явахгүй бол энд тэнд аймар олон юу юм уу нүх мөх байдаг юм байна. За guys, ийш орцгооё. Видеого паузлж бас нэг чангалаа тавьчихлаар нөө нэг бас хүмүүс ирэхлээр сонсч чадахгүй. Йоо. Энд нэг юм баахан олон юм нүхнүүд баг эдгээр яг ямар учиртай юм бэ? Ийм хоолой молой. Бүгдээрээ зойрын давхартай байсан юм шүү. Харин тийм. Тэр нь бөглөө хаячихсан байх та. Тийм те бөглөө хаячихсан л. Сүлжээ унахгүй нү гайгүй те. Сүлжээ зүгээр байна. За энд бас нэг юм нүхнүүд л байгаа. Тэнд бас нэг байна. Энэ том юм юу юм бэ? Юу юм шиг нөө зуух юм шүү. Гал мал түлдэг. А зүгээр бетон байна уу? За энд бас нэг юм хараа. Энэ бүр шаттай байсан байна хараа. Ингэж доош ордог байсан байна. Тэр шатыг та нар харж байгаа. Rainbow flag гэж. За нэг энд нэг бол нэг иймэрхүү газар байсан. Аймар мэдээ зэдээ бэлддэг сайт руу те. Ханын материал ажилладаг байсан ажилчид LGBTQ дэмждэг байснаа илэрхийллээ. Энэ нүхнүүдийн хүн шүү. Бүгдийг битүүлсэн юм биш үү? Энд бас нэг юм урсдаг байсан хоолой байна. Би аймар муу камера хийж байгаа хаа. Үгүй энэ доторхыг хараа. Пүү. Ямар урт хонгил вэ? Ийш орцгоо. Сэлрээд. Сүлжээ унна. Йоо, энэ guys та нар харж байгаа биз аймар урт хонгил байна. За битгий ор гэж чинь чаатал битгий ор гэж чинь. Энийг бүр харагдах. Энэ усны нэг юм савны таглаа маглаа. Одоо энийг харлаа да. Харагдахгүй юм а тий. Би ISO-г нь Ер нь бол бид хоёр ийшээ төгсгөлийг нь бол харж байна. Тийм, төгсгөл нь бол харагдаж байна. Камеран дээр бол харагдахгүй. Цаашаа очвол л битүүл байгаа юм. Тийм. Камеран дээр бол нэг сайн харагдахгүй байна. За тэнд нэг юм постэр шиг юм харагдсан шүү. Шатнаас унаж бэртэхээс болгоомжил гэнэ. Шаттай байсан юм байна. Энд шаттай л байсан юм шиг байна. Өө тэр араа тэр шатны юм шиг. Тэр юу вэ? Энд нэг сайн шүү дээ. Ийш хэрлүүлэх та. Тоног хөрөмжийн хаалт хамгаалтыг хийж бай гэнэ. Тоног хөрөмжийн хаалт хамгаалалт. Дөрвөн мөрөм дугийн гоё л газар байсан юм. За энд бас нэг юм төхөөрөмж байна. Юу юм уу? Сүлжээ унаад байгаа юм биш үү? Энэ дараа бас дуслаад байгаа юм биш үү? Сүлжээ гайгүй guys. 6К тавьсан систем 4К руу орсон байна. Vibe нь нэг л таалагдахгүй байна да. Харин тийм ээ. Энэ угаасаа vibe таалагдж байгаа юм бол алга. Их гоё бол биш вэ энд газар бол. Их гоё газар руу ч бас зүглээ. Йоо. Өө энэ бол яг сүлжээ. Оо энд нэг сайн байна. Тоног төхөөрөмж ажиллаж байхад авагчийн ремэний хадаасанд гараа ургахаас болгоомжил гэнэ. Йоо, за ийшээ бас нэг өрөөнүүд байна guys. Яа л та. Цаашаа нэг өрөөнүүд байна. За тэгээ ийшээ нэг хүн дугаараа бичсэн байна. 95 55 19 71 гэж яах шиг байна. Тэгээд өөр дугаарнууд бас байна. Йоо. Тэрийг хар л даа. Тэр бүр аймар том түүл шүү дээ. Тэгээ цаашаа гардаг юм шиг. Бүр цаашаа гарчтай юм шиг байна тий. Харин тийм. Йоо. Жигэл пик. Жигэлдэж шүү дээ. Аа энд нэг юм өрөө. Орс орс. За энд бол нэг ийм өрөөнүүд аймар цөөрөөтэй байх нь аргагүй л даа угаасаа. За өрөөнүүд дээр явж эхэлсэн шүү guys. За ийшээ бас нэг өрөө байна. Ер нь жоохон хальт хальт харж явахгүй бол орохоос өмнө. За энд бас нэг юм өрөө байна. Цаашаагаа юутай? Юу гэх юм блэ? Ийм хаалттай. RL аим шиг нэг баасан дээр гიშгсэн л гэж орж ирж байна. Аим шиг энэ гардаг туннел рүү орвол буцаж гардаггүй байвал яах вэ? I don't know bro. За тэгээд юм болох юм бол стрим хийж байгаа гэж бодож байгаа бид хоёр. За ийшээ бас нэг юм. За энэ бол бас арай том өрөө байна. Баахан тамхины юм өнөдтэй. Энд гэхдээ бас хамаагүй цэвэрхэн өрөө байна. За guys, тэгээд бөөндө таалагдж байгаа бол яг одоо лайкаа дараад бөөндө W in the chat гэдэг нэг спам хийчих үү. Йоо. Энэ өрөө ямар өрөө вэ? Ингээд нэг юм гурвалжилж ийшээ орсноо. Энэ дараа бүр модон. Нэг юм. Тэгснээ цаад талын цонх нь юутай хаалттай. Хашлагтай гэх юм уу. За тэгээ бөөндөө лайк дарсан гэж найдаж байгаа шүү guys. Их янз бүрийн юмд бол хүрч үзмээргүй байна. Энэ цонх монх энэ жижигхэн цонхот хөөрхөн нүцтэй. Одоо энд хүн байвал ална шүү. Ална шүү, ална шүү. Ой. Архинуудаа. За байхгүй юм байна. Камерамен манай Твисүү гэдэг нэг за нэг өөрийгөө харуулчих. Камерамен нэг өөрийгөө харуулчих. За манай камерамен бол нэг иймэрхүү хүн хамт явж байгаа. W cameraman шүү guys. Манай хүн ер нь бол жоохон аймхай. Гэхдээ Намайг харуулаа. хэдүүлээ энэ хүнтэй хамт явж байгаа. Тийм байна. Ямар юм хүн би. Түнэлээр явж байсан чинь цонхноос гэнэт ганц гарч ирээд татаашаа. За зарим газар нь орохлоор сүлжээ унаад байна яалтчгүй. Датагаар орж байгаа болохоор зарим газар нь бүр яалтчгүй сүлжээ унаж шүү. Sorry guys. Тэгээд чадах газар руу ороод харуулад явчихъя гэж бодож байна. За би тэр цагаан байшин олж үзмээр байх юм. За ийшээ ерөнхий явж үзье guys. Энэ юу вэ? Тэр нь шин үгүй шүү. Энд нэг юм баахан цагаан юм тэмдэглэсэн. Энд тэгээ зогсож байгаа юм бол сүнс ном possessed уу? Сүнс байна уу? Энд Монгол сүнс байна уу? За тэр цагаан байшинд бол баруун эргээд тэр ийш юм шүү. Тий. Одоо ер нь бол ийш явна. Ийш яваад баруун эргээд юм шүү. Би зүгээр тэгж ойлгосон. Үгүй ертөнцийн зүг чинь ийш шүү дээ. Ийшээ хойш. Ийшээ урагшаа байхгүй. Хойш хойш. Үгүй хийж урагшаа хөө. Нар зүүнээс мандаад баруун руу жаргана. Баруун зүүнээс мандаад урагшаага хойш байхгүй. Йоо чат аль нь вэ? Манай ертөнцийн зүг эзээш алдахгүй. Манай гэр байна ороод ирж шиг. Нэг айлд ороод цай уусан чинь аймар юм хүйтэн цай. Хүйтэн цай байвал яг халуун цай өгсөн чинь. Камерамений зөвштэй би буруу санаагүй. Оо гэр үе. Юу? Хаалга нийтэд орвол хүнтэй болов. Эвдэх нь чааш. Хүнтэй л байгаа. Йоо зойж гацаад эхэлсэн. Йоо энэ гэр лүү ойртсон чинь сүлжээ унасан guys. Хүн сая харагдсан. Сая гэр лүү ойртсон чинь сүлжээ унасан. Яг ийшээ ингээл явхад сүлжээ унж байна. Яг сая энэ замыг яг ийшээ ингээд нэвтэлсэн чинь шууд сүлжээ унж. Энд гэхдээ аймар эвгүй creepy нэ. За энд Гаднаас түгжсэн. Гэр түгжчихээ. Оо мод одоо бэлдээ угаасаа баян хүн ирд юм шүү дээ. Өө хүн ирд юм шүү энэ чи. Угаасаа хүн амьдардаг юм шүү дээ. Энэ миний нураах ажиллагаан дээр түр амрах байр маяр юм болов уу? Йоо, эзний шээсний мөр. Ард нэг дуугарсан гэрлээс та. За ийшээ бол нэг юм хэсэг бас юм өрөөнүүд байна. Оо энэ гарах хаалга юм биш үү? Дата сайн хараа явж байгаа юм байна. 6К. За энэ бол нэг бас нэг юм баахан жижигхэн өрөөнүүд. За энд 0 байна. 0 байсан л юм шиг байна угаасаа. Харахад бол энд нэг юм эвдэрсэн кабинет байна. Ийшээ ингээд ерөнхий 0 4000 руу унж. Та? 4000 руу орчлоо. 6 гаръя та. Нөө цагаан гэр болъё. Тооноор нь харахгүй guys. Оо, сүхөө тарж болох юм шүү дээ. Хаяаг нь. Тэгж яахан гол. Зүгээр л нэг гэр байгаа шүү дээ. Харин тийм. Зуухтай ортой. Нэг хүний хөл байж байхгүй тий. Йоо. Гар мар. Хүний хөл гар мар байж байвал тий. Тэг ингээл яг ирээсэн чинь мөлхөө ирээ. Энэ сөхөхөөргүй юм байна уу guys хардаа. Презентер бүрдсэн байна. Йоо энд нэг гар татчихгүй дээ ой. Ямар юм юм бэ? За айл амьтны гэр оролдоод хэрэггүй байхаа та. За мэдэхгүй энийг сөхөж мөхт юм яах вэ guys. Ямар бүр сүүрдсэн гэр мэр байх биш. Бүр нэг юм те сүүрж мүүрцэн. Тийм бүр хэзээ ч хүн амьдрахааргүй юм байсан. Сая бүр ингээд гал түлдэг модоо өрөө тавьсан байгаа байхгүй гадаа. Тийм гадаа модоо тавьсан байгаа болохоор хаалган тогшоод үздэг гэсэн. Гаднаас нь түгждэг. Гаднаас нь. Үгүй тэгтээ ингээл ер нь сонирхолтой юм шүү. Түгжөө үлдээсэн. Тэгээ урдаас тогшоо. Йоо. Дараа нь Налайхын хуучин Орос цэргийн анги оръё. Харин Налайх малайх руу нөгөө дата яахыг сайн мэдэхгүй байна л да. Бид хоёр датагаар стрим үзэж явж байгаа болохоор тэр үүдээс флаш сая тусгасан газраас нэг охин орилсон шүү дээ. Ёо гэ. Йоо. Ямар эвгүй юм. Йоо! Ямар эвгүй юм бэ одоо сонссон чинь. Flashlight тусгасан газраас нэг охин Бас нээрээ тийм талтай юм байна, guys. Trust-ны эзэд юм биш үү? Maybe, maybe. Аймар хоёлаа. Ханы материал орох уу? Spot энд байхгүй. Тэгвэл ханы материал оръё. Би нэг байршил мэднэ. Гуй түшгийн тайлбарласан нүхтэй газар очооч. А тийшээ очно гэж бодож байгаа guys. Гол нь нөө доошоо орчихлоор сүлжээ яах вэ гэж боддог байхгүй юу? За тэгээ энд бол бас нэг хараад үзээд байхаар юм бол алга. Сая тэр нэг гэрэл тоосдог болж байгаа эвгүй байлаа. Аа тэгээ бас нэг эмэгтэй хүүхдийн орилоо сонсогдсон. Тэр ер нь бол бас жоохон эвгүй байсан. Наа яндан дотор хүний яс байгаа. <laughs> Энд үү? Ямар өндрийн ааш. Йоо, энийг харуулах юм шүү. Нэр ясаа үл. Нэр ясаа юм шүү. Нэр ясаа үл яах вэ? За ясмаас бол байхгүй нөгөө хүний ясмас бол. Энэ шороо аа үнс нь ясны үнс үл яах вэ? Ясан шатаачихсан байл яах вэ? Та бүр ингээ гараа оруул та. Хоёр талыг нь харуул та. Өөрөө Хүрэхгүй юу? Утас ч унаж байгаа төрсөн. А хотлоо айгаа наа. Би бол айж. За guys, би камера дээр орууллаа шүү. Аа энэ харагдахгүй байна. Хүрэхгүй байна, гар хүрэхгүй байна. Гэхдээ та ой санамжаа алдна. Манай ах одоо эмнэлэгт байгаа гэнэ. За зүгээр би стримээ үзээд ой санамжаа сэргээнэ. Хожаанд энд зогсож одоо. За ингээ биеийг нь харьцаагаар шүү. За бид хоёр энэ юуны замын гол зогсоод аймар possessed байгаа байхгүй. Чулуугаа upgrade хийх үү? Чулуугаа нэр upgrade хийх юм уу? За одоо нөгөө нэг байшин руу орох гэж байгаа юм чинь чулуугаа upgrade. Урд нэг алхаад надаа. Йоо ёо яал та. Йоо яалч хөө. Гэрэл рүү харж байгаад нөгөө нүдэн аньсан чи яг хар юм харагдаад байгаа юм байна л да. Йоо зайлж. Йоо. Йоо яг хийх гэжсэн болцоо чи. За алан шүү төгсөө. Наа чин баруун байдаг. За мэдэхгүй энэ хүн л надад ертөнцийн зүг заагаад байгаа шүү. Манай камерамен надад ертөнцийн зүг заагаад байгаа шүү. Би бол яг энэ шиг урагшаа гэж итгэсэн хэвээр л байна. Нээрээ шүү guys. Гэхдээ яг үнэндээ та нар бичлэг үзэн ертөнцийн зүг мэдэх боломжгүй шүү дээ guys. Үгүй. Би бол яг ийшээ урагшаа гэд хөө яг за зөв map-аас харчий зөө. Тэгээ компас гэж бич. Урд Хараа. Надтай зүг ярих. Компас гэж юм уу? Нараач. Oh no. Энэ ингээ south зааж байна. Цаашаага одоо яг энэний одоо эсрэг талд нь north байгаа гэсэн үг. Дээшээ west east зүүн баруун. Урагшаа хойшоо. Тэгээ энэ урагшаа ахгүй юу өсгөө. Тэртээ доош хоёлаа баруун тийшээ. Энэ талаас ирээс дээ. Өө чи одоо зүгээр яг map-н дээр хар заяа. Хоёлаа ийшээ хар зогсож байгааз. За. Тэнгууд баруун дөрвөн зам чинь заяа. Одоо зүгээр энгийн хамгийн Тийм ээ, тийм ээ, хараалаа нэр. Баруун дөрвөн зам чинь байгаа, зүүн дөрвөн зам чинь байгаа. Ийшээ урагшаа. I'm telling you, bro. Тийм хэвтэй шатсан. Энэ өсгөө чинь ертөнцийн зүгээ мэддэггүй байна guys. Худлаа нэг нарны гарч ирдэг юм яриа нагаад би яг зөв ярьсан байгаа байхгүй юу? Ийшээ ингээд урагшаа байгаа. Тэгэхээр баруун гэхээр хоёлаа бүр тийшээ явна гэсэн үг юм шүү дээ. Юу? L cameraman guys. L L L cameraman guys. Spam L cameraman guys. Ертөнцийн зүгээ мэддэггүй L cameraman. Бүр юм байна. Огцон хөдөлгөөр хэлээрэй. Айхад тах шүү. Йоо. Йоо чи. Зайл би стрим хийж устгалаа ёо. Йоо. We got it. We got it. Тэр чинь хүн хоол идсэн шүү дээ. Оо тийм ээ. Гэрлээс тийм. Хүн байна guys, хүн байна guys. Хүн байна, хүн байна, хүн байна, хүн байна. Юу айхаа яваад байгаа гэдэг. Юу айхаа яваад байгаа гэдэг guys. Хүн байна, хүн байна. Өө энэ машин дотор бас хүн байна. Тийм, угаасаа машин хэрэгтэй. Бас хүн байсан. Хүн байсан байна, хүн байсан байна. Юу ч хайгаагүй. Юм ч хайгаагүй л дээ. Юм ч хайгаагүй л дээ. Сүнс хайж. Сүнс наа энд байдаг гэсэн. Сүнс энд байдаг л гэж хүмүүс зааж. Тэгээд бид хоёр очих гээд яваад байгаа байхгүй. Ханаа хоёр ажил руу ажиглалаа. Та тэр гэрэл тусгасан үү? Аль гэрэл? Өөр тэр цаана дотор нэг хүн гэрэл тусгаад. Үгүй дээ ах нь энэ Аа, тэгвэл яг тэр тусдаа дахиад нэг хүн байгаа л юм. За, бид хоёр ингэ явлаа. За, уучлаарай. Төвгөцсөн бол. За, уучлаарай. Сайхан амраарай. W ах, W ах. No war, man. Yes. No war-лах W ах, guys. Нах чи сүнс яг уу. Йоо. Бас үгүй байх уу, машин чинь. За, сайр тийм амар баян сүнс гэж байхгүй л. Жолооны үнэлэхтэй сүнс сүнстэй. За, тэгээ нэг ханы материал гэж нэг иймэрхүү газар байна. Йоо, эний хараа. Доошоо ороо үздэг гэдэг энэ юм шиг гэдэг. Тэр цаашаа орохоор биш дандаа. Пүү, цаашаа баруун эргээ явах. Баруун эргээ явахаар тийш орох уу? Сүлжээ унаа даа. Шөнө Өдөр орсон газар өдөр дахиад орж үзвэл ямар вэ? А, бас болох юм тий. Тийм, яг явж үзвэл. За guys, ийшээ бол нэг баруун юм байна. Гэхдээ манай камераман үгүй гинэ. Өө, би бол айж нөө шулуугаад л хийлээ. Амар юу юм байна. Энэ баруун тийш явж газар байна. Баруун тийш эргэдэг юм байна. Тийм, баруун баг зүүн тийш ирэхээр энэ дөө. Мэкли камера бариад өөрөө орчооч. Чи ганцаараа гадаа үлдч чадах юм уу? Үгүй. Юу, зайлаач. Гөлөө минь ээ. Йоо. Йоо, зайл чамтай дахиж явахгүй угаасаа. Йоо. Йоо, шээлээ. Эмэгтэй хүн дагаад байна. Дагаж байгаа юм уу? Хаана байна? Уулзал та. Танилцал та гэж. Сүлжээ унсан ч яад юм бэ? Ер нь хийж янз юм байна. Окей. Та нар гоё байна, таалагдж байна гэдэг юм бол ер нь тэгээд цаашаага иймэрхүү стримүүд хийх урам айгүй их ордог шүү guys. А, мухар биш вэ нүү? А, энэ ч нөгөө тийм биш. Таачихсан газар нь шүү дээ. Аа, тийм биш. Аа. Би буруу явж биш. Харин тийм чи ер нь Би ер нь зам ер нь би буруу imposter guy биш. Чи камераман imposter байсан байна guys. Намайг төөрүүлээл энд болгож ийсэн юм байна. Төөрүүлээд би тэр гэрэл асууж хүмүүст нэг талаас бол яг уу яах вэ гэж. Тэр охин манай найз байл яг уу. Хойл энэ замаар явлаа. Энийг харсан шүү дээ, энэ шат матыг харсан шүү дээ. Йоо, эн чин Энэ чинь өнчид байгаа юм биш үү? Андаа эн чин бараг эн чин цагаан. Өнчин олбраа. Өнчин тоосгой. Өнчин тоосгой юм шүү. Ой guys, ийшээ орж үзэхгүй. Энэ гэхдээ хаалттай юм байна. Харин Энэ хүн хаалтсан байрлал байна. Энэ шатаар нь авирвал яг хөө дээврээр нь орж үзэж болох юм. Дээвэр нь онгорхой. Тийм тий. Байгаа хаа баг. Энд бас ёо, ийшээ орох байсан юм шүү. Энд чи эвгүй байсан юм шүү. Чи анд ийшээ дээшээ ингээ камера өвчтө та. Юм харагдаж байна уу чаа? Харагдахгүй. Харагдахгүй тий. Харагдахгүй. Энэ барьж барьж та. Оо харагдчихна. За. За. Доторх нь бол нэг иймэрхүү юм юм байна. Хэдүүлээ нэг өнчин тоосго гэж нэрлэчээ guys. Одооноос энэ өнчин тоосго шүү за. Ийшээ зүглэсэн хүн дандаа өнчин тоосго гэж ярьж биш ба. За guys, тэгээд эргүүтэд дүүрэж муурайгаад шөнө дөлөөр ганцаараа явж иж хонгойц. Yo, guys. What the fuck? За түр хайлт орж үзье. За энэ чинь зүгээр хоосон юуны газар нөө юу гайхал шүү дээ. Гэнэт айлаа шүү дээ сая хаалганд гэнэт онгойчихлоор. Энэ чи юу гэдгийг. За энэ саяны нөгөө нэг харуулсан өрөө ч юм байна. Зүгээр ийм хоосон газар л байт юм байна. За, энэ бол эвгүй шүү. За, гарцгаая гэж. Энд бол үзээд хараад юм алга. За, манай үнчин тоосгоо. Йоо, stream sniper. Йоо, what's go? Йоо, за. За, би ингэж юу. My man. Чи одоо энэ харанхуй дүлэрийн ганцаар явж болж байгаа юм. 12 өнгөрч штэ. Хамаагүй штэ. Чи одоо энийг юу гэдгийг мэдэх үү? Энийг юу гэдгийг мэдэх үү? Хөөсний үйлдвэр үү юм уу? Хөөсний үйлдвэр биш ээ. Энэ чи өнчин тоосго мэдв. Хөөсний. За, чи нэг стрим дээр харчих. Stream sniped, guys. За, эртгээ хайр. Чи одоо хайр. Орлоо. Манай найз нааш чат бичээд байна. Та найзууд чинь чон хэн гэдэг? А? Чон хэн гэдэг? Бэлгүүн. Бэлгүүн. Бэлгүүний найзууд байна уу? W Бэлгүүн guys. шүү дээ. W Бэлгүүн guys. W Бэлгүүн. Одоо шууд хараарай заяа. Зураг харуулчих тий бас. Би гээл босох уу? Одоо шууд хараарай заяа. Чи бүр daarаад байна шүү дээ. Ийм харанхуй шөнөөр ганцаараа явж болохгүй чи. Угаасаа тань хэлсэн юм. За за. Манай хажууд хэлсэн гэдэг. За. W Бэлгүүн guys. W Бэлгүүн. Гэхдээ ер нь харанхуй шөнөөр гарч босож болохгүй шүү guys. Бэквүү гэж биш орж ирж байна. За, тэгээ стрим үзсэн хүмүүстээ баярлалаа. Яг одоо Монголд анх удаага IRL стрим хийгээд ер нь бол иймэрхүү эвгүй гэсэн газруудаар орж үзлээ. За, тэгээд манай стрим снайпер анх надтай ингээд одоо IRL стрим дээр анхны стрим снайпер таарж байна. <laughs> Буунд яг одоо лайк болон subscribe. За, чи нэг хэлчих, лайк болон subscribe. Лайк болон subscribe. <laughs> За, манай хүн амар ичээд шиг байна. За, ороорой. За. За, баяртай. Bye bye. Сайхан амраарай. За, стрим дуусгалаа. За, машин дээр ирлээ. Манай Бэлгүүн тэнд гүйж байна. Орох гэж байна. За, стрим хамт байсан хүмүүстээ баярлалаа. Бид нар машин дээр ирчлээ. Тэгээд W in the chat. Like болон subscribe. За, bye guys.